За, та буугаад ирнэ наашаа. За, та наа чинь. Хөөе, буухгүй, буцаа суу. Буцаа суу. Хаалгаа түгж. Элэ, та шаардлага биелүүлээ, буугаад ирнэ. Яасан юм бэ? Яагаад ингэж аймар хүчээр үлгээлж юм үлээлгээд байгаа? Наадах чинь ерөөсөө уугаагүй. Цонхоо ач. За, уучлаарай, нүүнэ цаг туруулгандаа хэтрүүлсэн хэрэглэсэн байна. А, энэ манай энэ дүлийн юм байгаа юм ба. Бууж ирч болохгүй шүү. Шаардлага биелүүлээрэй. Үгүй, би хэлээд байгаа штэ, наадах чинь дүлийн ийм тохионы хэлээр л ингэж ярина. Ойлгосноо? Цагдаагийн шаардлага биелүүлэхгүй байгаа жолоочийг яадаг вэ? Дараагийн арга хэмжээнд авна да. Бид нар одоо драйвераар үлээлж машиныг ачуулна да. Энэ Ил Бат-Оргил гэж залуу байна. Чи манай нэг нөхөртэй яриад байна шүү дээ. Ачлалтын машин дуудаад та. Байна уу? Элэ, та буугаад ир дээ. Чи бүр ерөөсөө юм үзег юм уу болцсон байна уу? Аль өсөг оронтой буугаад ир. Байж та. Аль надад. Баян зүрх юм уу? Чи гэлтэх юм уу? Ярьч. За, уучлаарай, тийм байхгүй. Ярьч төхөө. Тийм байхгүй. Ярьч. За, та цаашаа байна уу? Оо, энэ ямар үдсэн чацгаа. Хөөе. Одоо эрүүлжүүлэх рүү авч явах уу намайг? Их ма буугаад юу яач? Та ямар ямар хүн чанар муутай залуу. Сайн байна уу? Тантай ярих юм уу? Энэ дээр юм уу? А за, энэ хүн ажлаа хийгээ, тийм ээ, бид нар бас ингээ шинэ нэвтрүүлгээр явж байгаа. Тийм, би бас ажлаа хийж байна. Тэгээ би яах вэ? Та тогтворлондоо хэрэгэлсэн үгүй юу? Энэ одоо Монгол За, та байж байгаа. Жолоочтой. Жолоочтой ярьж. За, энэ хоёр хүн маань за архи судрал хундааны зүйл хэрэглэсэн байж болзошгүй харагдаж байна. Яаж уух юм бэ? Өөрөө хэн байлаа? Жолооч нэг юм бэ? Байж би чин зохицуулна. Жолооч нь хэн бэлээ? Би. Алия, та наашаа гараад ирнэ. За. За, алия. Алия, та ийшээ үлээн үү? Хой хой хой, болохгүй. Юу яах? Яриад юм. Одоо бичгийн баримт орно. Өгч болохгүй шүү. За, байж их чинь дөө. Хамаагүй ингэж камер мамер ингэж хийж өөрсдөө асуудалд орвоо. Хой, яриа өгч болохгүй. За, энэ мэтчлэн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож, за цагдаагийн одоо ажил үүрэгт саад учруулж байгаа тохиолдлууд одоо олширч байгаа гэсэн мэдээллийг өглөө. Хүн иргэд та бүхэн маань баяр ёслол тэмдэглэсэн согтууруулах ундааны зүйл хэрэглэсэн бол за дуудлагын жолооч дуудах болон за согтсон согтуурсан хэн нэгнээ одоо хүргэж өгөх, за такси үйлчилгээг мөн ашиглан аюулгүй байдлаа хангаарай.